Эрт үрдийн цагтгээд үлгэр эхэлдэггүй байсан үеийн амар сайхан дан жаргаваа гээд үлгэр дуустдаггүй байсан цагийн элен домог энэ шоротой дуул алсын хатвчин дургаж айзам шүлгэнд минь яргаваа. Үр могой. Домгийн цагаан азраг над руу айсвэ. Дороос минь манарсан тоосон үүл ажуу. Дээрийн эзэнгүй эмээлийн күлм нь хийсэж айсвэ. Дэрвэж буй шалтгана салих ажуу. Буруу талын дөрөөн хаттай харшин хан хийхүй бийж хүүцэн домг шинснэн энэ ажуу. Овоохон дотор орлих дуун, овоохой тойрон орчих холон цаашаа наашин холхих хөлөнд цас ёолно. Цалалзах жаврын үзүүрт хад үлэн. Омгийн зарим самнан бууж, одтой тэнгэрийг зүхэн дуудана. Олон шигшиг шаригн дуулаж, онгон шүтээнийг жирэгэн даллана. Хоёр амь салж ядсан ихшинд, хорвоогийн хормой чичирж, билүүн дэрлсэн хутгах шигнүүд хорогдохын ань царай чилж, бэрэгсэн тэнэмэл бурхад хатавчны завсраар шагалцана. Гадаа цагаан ороолон маналзаж, гал руу нулимчин шуурга шарвалцана. Туг галын төөн бараадан тулгар их төрөх гэж гурван шөнийн од дамжин, гурван өдрийн үйл дамжин, гуниг зовлонгийн үйл дамжин, гурван хөтлийн онь дамжин өвдлөө. Төрдөггүй үр заяасанд төрлийн сэтгэл үймэж, амьд үлдэх хэсгийн азын төлөг төөрв. Хөтлөх тоолонд нь хөх толбогардаг байсан юм хөөрхий минь гэсэн хөхштийн уулга гал тойрно. Хөх нь ургалсан ч хэвлийн тэлэг үйдэ хачи гэсэн хүмүүсийн гайхах оромж тойрно. Омгийн зайрын цамнан бууж, оочин хатыг үертэл бөөлж, тэнгэрийн заацыг мөрийтэл дуудаж, тэнхлэн баран муучран унав. Зэглүүдэ шүнтэй залгах, зөнсөн нохой хий боргох, зивүүн савин дээстэй оролдох цагаар, зээрин хонгор арсан дээр их төрөв. Амс хийсэн сэтгэлийн амсгаа айдсын сүудэрт хахаж, хүссэн баярын тайлал хүрэн ирээнээр иргэн, хүлээсэн бүхний нүд духан дээрэн үсрэн гарч, хөөрхий зовсон их дүнгэж төрөөд ухаан алдав. Халуун хевлээсэн тасарч үнсэн хар ирээн могой арьсан дээр цагирглаж, сул асгар халуун цусны тунраанд сүүгчэн сохор тэвэн шиг толгойгоон дүрнэ. Сүүн ихэх шиг хилэн гозолцуулан сүүтийсэн болгоныг бараалан морилцэн. Үцээгүй ёрын сүрд дарагдсан, өрмөн ирнэ гэж хүлээж ядсан эцэг нь тэнгэр үр хайрлан гэсэн чинь лус надад мого хайрлаа. Итэр янгир уулнаас нь хахцаа намдаж, элчийн бодож зэгсэн өлгийгөө яанам. Эр хүн төрнө гэж битүүхэн дотроо бэлгшээж, элд давтаж гурван голын үсэнд хатааснаа яанам. Амзуулахын улаан хүнсээ татрааж, амьд амтан руу нум ившээлэлгүй хүлээснээн яанам. Хүйтэн чулууд ирлэн биеэн орхихын цагт хүү минь тороож үлдэн гэж
итгэсэн минь яах вэ гэж ховор гардаг эрнүлэмсэн энгэртэн хөлт төл урсгаж хорвогийн цаашаа харсан өсгийд эвхрэн эвхрэн сүгдв. Хорвоод төрсөн ирийн үрийхээ хортой хоргүйг мэдэхгүй. Холдуулж туй гихнийн хоргодод хөдөлж өгөхгүй. Эхэн нэгэнтэй ухаан орхотоо. Энэ л миний л аям да химийн. Төрөхтөн игшсэн сүүмэн бийнээсэн төгрөг төгрөг нулимс нэрж. Цээж дарах хөхөн хөнгөлж цэгэн сүг нь амсуулъя да. Ирвэгнэн ирвэгнэн хевлийд хөдлөхтөн идэр хөх минь чимчигнэн чимчигнэн чинсэндэ үрм үрм гэлээ. Дотгошон амьсгалан өдий болтол нь тээсэндэ цогтой галын илч бараадаж цоройн цаанаасаа унахсандаа гэж тохмон дээр саасан ураг толгойхон тушаа ойр тулбал цэв хүйтэн үрн хідэнтэй сорж зэв мэд толгойгоон өргөн цогнолцов. Омгийн зайрын цамнан бууж ойрцсан бузрыг түлхэн бөөлж отгийн булингарыг тунгаан дуудаж онгос сүлдэн тамлан даллав. Гай дайрв лай дөтлөв эхийн тунамлд бүрт унаж элен сулнцын сүн сэлгэнв. Үйлтэй хоёрыг эргэжж харлагүй үнсэн дээр нь тороотл нь хаяж гарцны ямыг лайтнаар тараглаж галын тэнгэрийг аврын тастаж нар бүлэгнэн мантахаас өмнө гал дүлэгнэн асхаас урд хүн нойрын манан дундуур хөдөлтөгөө химээ айлтав. Айлтлын утгыг анзаарв гэлтээ алаг ирийн үрэн эхийнхэн хөлийг ороон чимээ шүүгэн гарах тоолон чивчирч улам чангарна. Өрөвдхийн сэтгэлээ давхар ачаалж заншлийн дээсэр чивчиртэл татаж өвөр хуваасан ханин хүртэл дүлээрч зайранг даган орхиж отов. Зүудэнд ч бахтахгүй хагцлын гилд зүрхэн дээр мислэн бууж зүхлийн урсгал шиг зүг тагсан мөрөөн чирж уур совсан буудал ханхайлж уулсын хөдлөөр нүүдэл давав. Утаа өгсөн ганц оромж уулын суганд өнчин торой. Эргэж нэг харах энэрл хургасан нулимстай нүдгүй их нүдэл гайнаас эсгэрх сум шиг дайжин. Малын жимээс бусдан дун цагаанцас мал хайлан орох дуртай гэдгэн. Өдөр болгон бургаа амьдрал химийн алаг нүдний хүмсэгний гадаа хаягдсан. Амьд явах насны хөсөгний сүулт гээгдсэн тэднийг харанхуй тойрно. Хараал тойрно. Газардахын аранх тойрно. Ганцаардлын айдас тойрно. Унтаараатан шиг нам гүм. Архирах цагтаан залгих юм шиг санал. Уулсын дундах ажинтүжин айдсын хорлол халяах юм шиг түгшүр. Нар сар хөөцөлдөж гэрэл харанхуй химлэлцэн. Үр могой хоногийн хэцгийг гулгаж сагирглаж давна. Эх хүн хоногийн хэцүүг мөлхөж босож давна. Төө илүүхэн үр гаргасан ч төрсөн л бол эхийн бие нялх. Өлгий бүүвээ хоёр хэрэггүй өлзий бус үрэн таних. Сагаргалж хэвтээ үр могойгоо ихэн харж